За. Нэг өдрийн 2 дахь бичлэгийн хүү хэлж байна. За би штэ яг дараалалаар уруулсан байгаа заяа. Тэгэхгүй бол нөгөө нэг манай би одоо орой болж байгаа байхгүй. Тэгээд би газ газ явж байгаа. За өнөөдөр дүрмүүдэд танилцуулаа энэ бичлэгээр. За ямар дүрмүүдтэй вэ гэвэл 14 минутаас доор бичлэг хийн. Тэгээд ер нь бол бугуйчл хийн заяа. Тэгээ хийсэн бугуйчаа жижигэн жижиг видео болгож харуулна. За тэгээд ол ингээл бууц зарж байгаа мөнгөнүүдээ мааныхаа харуулна. Тэгээд яаж яагаад яаж зардаг гэдэр гээд бүр ютубер ингэж бичлэг хийгээд илүү их авахулна. За за. Тэгээд бас англи хэлний сургалт. За за тэр жоо. Англи хэлний сургалтын бас YouTube байд болол тээ. Тэ. За тэгээд тэр энэ бичлэг хэдэн лайк өрөөл тийм тийм яах вэ гэд бичлэгүүд оруулна. За тэгээд өнөөдөр Өглөө бол урд угаарай өдөр барай шүү. Өглөө бүр усугаарай гин. Бала нэг аав хүү хоёрын юм үздэг байхгүй юу Roblox болдог. Тэрэн дээр гартیں۔ За тэр бол гоё гэсэн гоё шүү. За өөр юм ярья. За өдөр болгон бууж хийгээд та нарт ингээд харуулна. Тэгээд ер нь бол чатаар намайг барь. намайг ногоон өнгөтэй, ягоон өнгөтэй гэд гоё гоё шүү. Буучнаад хийнэ. За юу. За тэг байж. За нэг асуудлаа шийдчихэд ирлээ зэ. За тэр чих. За ингээд бол ер нь бугуйчаа хийн. Тэгээд зарна бичлэгээ явуулна. Тэгээд англи хэлний сургалтын жоохон тиймэрхүү тиймэрхүү бичлэгүүд явуулна. Тэгэл болоод доо. Иймэрхүү байгаа. За тэгээд штэ. Тэгээд бол би ингээд өнгөрч байгаа. Тэгээд өнөөдөр энэ бичлэг бол за энэ энийг нагаад зүйлтгэж. Одоо хаа. Тэгтээ одоо хаал гарч ирээ. Хүчлээ хүчлээ. Зүйлт. Тэгээд энэ дээр ингээ хамаг скотч наа айцсан аа. Скотч нээсдэг. Яа яа болооч. Уяа гарч ирсэн би мэдээгүй шүү. Уяа. Тэр та а таридэ шүү. Татдэ шүү. Яа. Гэ уяа наш. За хад нэг. Энийг бол яа. Ингэдэг. Энийг бол уудаг. Аваад юу? Манай голтой. Би явахгүй таних. Оролцсон. За энэ дутснууд гэх тань. Би явдаа. Нормын. Яна. За дараа ганцхан үлдсэн юм дөө. Тэгэл я я я Тэгээ ухаалтал. Өө бүр ухаалт болчих юм байна л да. Да 30 минут За энэ дээр штэ. Нэг лабубу лабубу наага юм. Яа, битээ догоо дайта дingдээсээ. Би аа. Тэгээд За эндээс л нах юм байна. За ингээд стикерүүдээ наагаад байна. Зүгээтэй оо харсангүй юусан. Би та мэддэг Банана. Би чадахгүй шээ. Тэгээ банаагүй юу ч хараагүй шээ. Оо ээ ой бэл. За энэ нэг машинтай хөрхөн. Лабубу. За би яраад болохоор Одоо тэгээ уяага яг Мөрхөн. мэрэгсэн болохоор мэдээд авсан. тэг энийг мэдгүй юм. Яг баригдлаа. Ladybug. За тэр. Энийг охин байна. Нэг хөгжин тоглож Би байгаа. бас мэрэгсэн байлээ. За нэг кейк дээр унтж байгаа лабубу. За дараа лабубу наа. За нэг лам лабубу байна. Лам. Одоо бүр хаан боллоо. Тийм. Стик. Уяагаар авах. Аа дуудаад байгаа юм шүү. Ширээгүй. За энэ нэг охин байна. Хэр удаан унтдсан бэ босооч. Ийм нэг сонин дүү. Мэрэгсэн нөгөө За зүгээр ингээ харуулахгүй лаач гэдэг. Тэр он ингээд жоохон юм яри. Одоо би ингээд бууч зарах сонирхолтой болсон талаараа би яг үзье. Бэлаач тий. За яа бууч зарах сонирхолтой болсон бэ гэвэл би нэг бизнестэй болмоор санагдчихгүй байна уу те. Тэгээд би ингээд нэг бизнес гэхээр нэг ээж бууц зарлахгүй штэ гэсэн чинь. За тийм бах оо. Сурахгүй гэсэн. Тэр байжсэн чинь харин ясахгүй. Нилээ. Оо амгалан зах дээр яажсэн. Юу заажсан шүрний хэсэг. Тэгээ миний охин эндээс нэг юм уу гэ. Тэгээ би болсон. Тэгээ хамгийн хөвдөрөө таллаа. За. Тэгээ би ахуулаад хийж үзээд бүр эндээс зөө. Ийм хэсэг нь зөө. Яа. Тэгээ ийм хэсэг юм байна. Ийм хэсэг зөө. Тэснэ оо харуулсан. Энэний ингээд 1 2 6 9 хэсэг. 6 хэсэг юм байна. 6 хэсгийг ингээд бүр дахиад ингээд голоор нь хуваацсан. Тэр юмд ингээд батчихсэн байна. Йоо би бүр шок. Яаж батчихсан бэ гээд. Том айцсан тэгээ явцсан чи. Яаж батчихсан бэ энэ чи одоо би бизнес эхлэх ээсэн юм уу тэр чинь гэ. За тэгээ буу тэгээ буудлаад тэгээ. За 8 минут болсон байна хүмүүсээ бараг дуусгах чинь. За ер нь бол ингээд стикер. За бараг дууслаа дөө. Энийг наачи. Би одоо ингээд амар их стикертэй. Стикерээр бууж ирэхсээ чимэлсээр байгаа дуусчихно. Тэгэл болоо. Шамархан. Оо, бүр Spider-Man. Spider-Man гараад ирсэн шүү хамтаа та. Spider-Man, Spider-Man. За ингэ боллоо. Тэгээд лабубу. За, ингээд бараг бүгдээр нь явчлаа. Ингээ уутгаа тавьсан юм зүгээр. Энэ яах вэ? Энд юу их вэ даа? Энэ авчия. Энэ зүгээр чимэглэх гээд зүгээр стикерүүд наач. Энэ чимэглэх угаасаа нөгөө бичдэг юм байхгүй те. За, энэ ач. За, олчлаа. Одоо ингээд зүүлт бугуйч гэх хэрэгслээ. Начи одоо яг хандах цаг болчиход байгаа байхгүй. Тэгээ би яриад байгаа юм шүү. За, 11 минут болсон байна. За, тэгээд хамгийн юм ингээд хуваарлчлаа. Тэгээд би маргааш яваад утсаа аваад тэр ядгаа асаа. Ха, тэгээд би яана. Бууч тахин. Тэгээд дараагийн бичлэг дараагийнхаа бичлэг уулзтаа түр баяртай. Bye bye.